There are three modes of communication. Харилцааны 3 хэлбэр байдаг. One is head to head. Нэг нь тархинаас тархинд, Another is heart to heart. нөгөөх нь зүрхнээс зүрхэнд, Third is soul to soul. гурав дахь нь сүнснээс сүнсэнд. Head to head we talk a lot. Тархинаас тархинд харилцаж байх үед бид маш их ярьдаг. Heart to heart we say a few things or sing. Зүрхнээс зүрхэнд харилцаж байх үед ярих нь бага, мөн бид бас дуулдаг. Soul to soul we keep silent. Зүрхнээс зүрхэнд харилцаж байх үед бид нам гүм анир чимээгүй байдаг. Now tell me which mode shall we take it today? Алийг нь илүү баймаар байна. Алинд нь илүү баймаар байна. All three little bit. Гуруулангаас нь баг зэрэг гинэ. You know, for discussing something very dear to us, Бидэнд маш эрхэм нандин тийм зүйлийн талаар ярилцахад, to discuss something that's authentic, тийм үнэн зүйлийн талаар ярихад we need to be in a cordial and informal atmosphere. бид тийм ээлдэг, эв найртай, албан бус тийм орон зайд байх хэрэгтэй. A formal atmosphere is not congenial for the knowledge. Тийм албан, ёсорхог, тийм орон зай, тийм атмосфер бол мэдлэгийг ярихад тийм ч тохиромжтой биш. See what I'm saying? Багш хэлж байгааг ойлгож байна уу? So we'll take it from this point that you all feel at home and informal, right? Тэгэхээр бид яг тийм ёс журамтай, ёс албархаг биш. Тэгээ тийм бүх байгаа эргэн тойрныхоо хүмүүстэй яг гэртээ, гэр бүлийнхэнтэй байгаа юм шигээр тийм орон зайд мэдлэгийг ярилцсан. Yeah? What's happening now? Яг одоо таны дотор юу болж байна? You are eager to listen to something, Та right? ямар нэг зүйлийг сонсох байх гэж сониучрах чинь тийм үү? Юу сонсох бол гэж тэгж байна. Are you aware that you are eager to listen to something? Ямар нэг зүйлийг сонсно гэсэн тэр сонирхол танд төрж байгааг та анзаарж байна уу? What is it that is eager to listen to something? Тэр ямар нэг зүйлийг сонсох гээд сонирхож байгаатай нь яг юу юм бэ? That is the spirit. Тэр бол сүнс. You are looking at me now. Та над руу яг одоо What харж is that байна. which is looking at me? Тэгвэл яг юу над руу хараад байгаа? You may say mind, Та сэтгэл гэж хэлэх байх тийм ээ? Нүд, mind. But сэтгэл. that spirit, something deep in us. Тэгэхээр тэр сүнс, таны дотоод гүнд байгаа тэр сүнс. That's engaged in all the activity we do. Тэр л сүнс бидний хийдэг бүхэл үйлдэлд оролцдог. What is that? Тэгвэл тэр юу юм бэ? Knowing it not just through books, but on an experiential level. Түүнийг мэдэх зүгээр нэг ном уншаад биш, өөрөө дотроосоо мэдэрч мэдэх. Is a real spiritual knowledge. Үүнийг чинь л жинхэнэ оюун санааны мэдлэг гэж байгаа. Studying the spirit. Сүнсийг study судлах, spirit. сүнсээ мэдэх. All that we need is to have spirit. Тэр сүнсийг судлахын тулд бидэнд сүнс байх хэрэгтэй. And we are the spirit, Тэ бид өөрсдөө сүнс. isn't it? Тийм биш үү? See now, as I spoke to you, Би тантай ингэ ярилцаж байхад in your mind there is a dialogue happening. таны Yes, сэтгэл дотор харилцсан яриа бий болж идэг.
тийм ээ тийм. Yes. Үгүй No. ийм биш ээ. Are you Үгүй aware? гэл. Та энийг анзаарч байна уу? That faculty we call intellect. Тэгэж таны дотоодод үүсэж байгаа тэр харилцан яриа явагдаад байгаа хэсгийт нь бид оюун ухаан гэдгийг. Yes. Тийм ээ No. тийм. Yes. Үгүй тийм ээ үгүй гэл. Now let us see what is the spirit. Тэгвэл сүнс What are гэж its юу вэ? characteristics? Сүнсний What are its шинж чанарууд нь юу байх вэ? Basically life, our life. Үндсэндээ бол бидний амьдрал л юм. Бидний ам. Are you noticing? You're saying yes, no. Таны дотоодод яг тийм ээ үгүй тийм үгүй гэж байгааг нь та мэдж гин үү? Мэдэрж гин үү? That is important to observe that. Яг тэрийг ажиглах нь маш чухал. It doesn't matter whether we say yes or we say no. Бидний яг тийм ээ үгүй гэж хэлж байгаа нь бол чухал биш. Important to know that we are saying yes or no. Харин тийм үгүй гэж хэлээд байгаагаа анзаарах нь хамгийн чухал. This life in us is made up of a substance called love. Бидний ам, бидний дотоодод байгаа ам, сүнс маань хайр гэдэг бодисоос бүрэлддэг. That is what we are. Бид өөрсдөө хайр. And all that we do in our life is out of love. Бид амьдралдаа хийсэн бүхэн маань тэр хайраас үүдэлтэй байдаг. Or for love. Эсвэл хайрын төлөө байдаг. Including all those negative emotions we experience. Бидний туулж мэдэрж байгаа тэдгэр бүх сөрөг мэдрэмжүүд хүртэл хайраас үүдэлтэй эсвэл хайранд чиглэсэн байдаг. Isn't that so? Тийм биш үү? You feel jealousy Та хин нэгэнд атаархлаа. Ягаад гэвэл танд хайр байгаа учраас л тэр. You love perfection, so you are angry at imperfection. Та төгс зүйлд дуртай. Тийм болохоор л төгс бус зүйлд уурладаг. You are greedy because you love something more. Та ямар нэг зүйлд шунж дурлж байна. Ягаад гэвэл та улам илүүд дуртай учраас тэр. Right? Зөв үү? So all the negative emotions that we undergo in our life, Тэгэхээр энэ амьдралынхаа туршид бидний туулж ирсэн тэдгээр бүх сөрөг хандлагууд are a distortion of love. хайрын гажуудлал байдаг. The human tendency is to have such a love that doesn't die, that doesn't get distorted. Тэгэхээр хүний ерөнхий хандлага ямар байдаг вэ гэхээр үргэлжид дуустдаггүй, төгсдөггүй тэр төгс хайрыг л ирж хааж байдаг. And the knowledge is that which brings us such a love. Зөвхөн мэдлэгэл бидэнд тэр ирж хайгаад байгаа хайрыг минь олж харахад туслана. First aspect of spiritual life Оюун санааны амьдралын эхний хэмжээс бол
is to feel free. Эрх чөлөөтэй тайван байх, гэртээ байгаа мэт байх. Everywhere with anybody. Хаанч, хизээж, хинтээж гэртээ гэр бүлийнхэнтэйгээ байгаа мэт байх. Can we do that? Бид үүнийг хийж чадах уу? Ийм байж Are we чадах doing уу? Бид яг ийм It's a байгаа question юу? we need to ask ourselves. Бид өөрсдөөсөө энэ асуултыг асуух хэрэгтэй. You feel free like a child. Та яг хүүхэд шиг эрх чөлөөтэй байгаа юу? Feels at home. Яг гэртээ байгаа мэт хинтээч age байсан group, ямар ч насны Any хүмүүстэй, background. ямар ч амьдралын гарал үүсэлтэй хүмүүстэй First aspect. эхний Second хэмжээс нь aspect энэ. of spiritual life Оюун санааны амьдралын дараагийн хэмжээс is бол stop blaming yourself. өөрийгөө and start буруутгахгүй praising байх, өөрийгөө магтах. Often we think when we praise ourselves, that is ego. I tell Бид ихэвчлэн өөрсдөө магтахыгаа эго гэж боддог. you it's the other way around. A Энэ яг эсэргээрээ шүү гэж би танд хэлнэ. egoistic person cannot praise himself. Яг эготой хүн, эго жижигэрч бачуурсан хүн бол өөрийгөө магтдаггүй. He would want someone else to praise him. Харин хэн нэгэн өөрийг магтаасаа гэж хүсэж идэг. When you cannot praise yourself, you expect praise from others. Та өөрийгөө магтаж чадахгүй байгаа үедээ хэн нэгэн намайг магтаасаа гэж хүлээж идэг. But when you realize that every praise goes only to that one, Гэтэл тэр магтаал бүхэн тэр нэг л зүйл рүү чиглэдэг гэдгийг та анзаарч ирсэн үү? if I say I have beautiful hair or beautiful nose, Хэрвээ би ингэж би юм уу та ямар сайхан үстэй юм бэ? Би эсвэл үнэхээр сайхан хамартай шүү гэж whom does the хэлэхдээ credit go? хэнийг тэгж магтаад байгаа юм? Huh? To that one thing which made this, isn't it? Тэр сайхан үсийг, тэр гоё хамрыг бүтээсэн тэр нэг зүйлийг магтаад байгаа байхгүй юу? So if I say I have great voice, Би to үнэхээр whom am I- сайхан хоолойтой шүү гэж хэлэхдээ хэнийг магтаж байгаа юм? the creator of that voice, Тэр уянгалаг хоолойг бүтээсэн тэр зүйлийг магтаж байгаа юм. right? Зөв үү? So all your talents, Тэгэхээр таны бүхэл all your авьяас, virtues, таны all that сайн you сайхан have чанарууд танд юу л байгаа юм тэр бүхэн чинь belongs to that one thing. тэр нэг л зүйлийнх. Then why do you hesitate to praise yourself? Тийм байхад та яагаад өөрийгөө магтахаас тэгтлэх төвөгшөөж байгаа юм? Praising ourselves is the second aspect of spiritual path. Өөрийгөө магтана гэдэг бол энэ зам мөрийн энэ амьдралаар амьдрах хоёр дахь хэмжээс байдаг. If you cannot praise yourself, you cannot praise others too. Хэрвээ та өөрийгөө магтаж цаашаа чадахгүй бол та бусдыг ч цаашаа чадахгүй. You know that? Та нэг мэдэх үү? Because self-blame is that which harbors all the negative tendencies in it. Яагаад гэвэл та өөрийгөө буруутгах нь гэдэг чинь бусад бүх сөрөг хандлагыг тэр сэтгэлийг өөртөө татж гинэ гэсэн үг. And if you could praise yourself, you don't bother whether someone praises you or not. Тэгээ та өөрийгөө магтаж чадж байгаа бол бусад хүн таныг магтах эсэхтэр та тэгтлэх анхаарлаа хандуулахгүй. So what if nobody praises? Хин таныг магтахгүй танд тийм ч хамаатай биш болно шүү дээ. You get centered. Та The third өөрөө л aspect төвдөө of байна spiritual гэсэн үг. path, third dimension to spiritual life is being centered. Тэгэхээр оюун санааны зам өрөөр алхах 3 дахь хэмжээс бол төвдөө байх. And have sense of belongingness. Тэгээ бусдтай холбоо хамааралтай гэсэн мэдрэмжтэй байх. Part of me. The Бусад бүх хүн миний л нэг хэсэг гэсэн хандлагатай Where байх. we grow, we find only one thing. See, gross level, the Бид илүү нарийн түвшинд өсч хөгжих тусмаа тэр нэг л зүйл рүү ойртож идэг. bodies are separate. Харин энэ бүдүүн түвшиндээ байх тусмаа бид улам бүр салж хуваагдаж байдаг. A little subtle we go. Бид Breath. илүү Can we нарийн say түвшинд очих тусмаа жишээ нь амьсгал
This is my air. Та жишээ нь энэ миний агаар, тэр чиний This агаар, is my breath, my энэ миний air. амьсгал, энэ миний агаар No, the гэж air хэлж that чадах уу? goes inside you goes out and goes into everybody else. Таны амьсгалаар дамжиж орсон тэр л агаар чинь буцаж гараад өөр нэгэн хүн тэр агаараар чинь амьсгална шүү дээ. Divisions are only on the surface. Тэгэхээр ингэж хуваагдах, ялгарах бол зүгээр л гадаргуу төвшөнд л байдаг. Subtler we go, Бид нарийн төвшөнд явах have тусмаа boundaries. бидэнд ямар ч тийм хэл хязгаар гэж байхгүй There are болдог. no boundaries. Ягаад гэвэл угаасаа л тийм хэл хязгаар гэж байхгүй. Recognizing this aspect, there is no boundaries. Хэл хязгаар гэж байхгүй гэдгийг ойлгож ухаарах нь Takes out all the inhibitions from you. таны бүхэл тэр биеэ барих тэр хандлагаас чинь таныг салгадаг. When all the inhibitions are gone, Тэр бүх биеэ барих тэр хандлага чинь үгүй болохоор the human values in you naturally spring forth. таны тэр хүн чанар, сайн сайхан чанарууд чинь автоматар цаанаасаа л хөгжиж цэцгэлдэг. Without any effort. Ямар ч хичээл зүтгэлгүйгээр аяндаа хөгждөг. What do you say? Yes? Та юу гэх вэ? Тийм гэж байна уу? Үгүй гэж байна уу? What could be the next aspect of spiritual life? Let me. Дараагийн хэмжээс нь юу байж болох вэ? What could be the other? Юу байж болох вэ? Sense of belongingness, you know, that Холбоо brings out хамаарлын responsibility мэдрэмж. also, right? Ингэж холбоо хамаарлын мэдрэмж байхад бид мөн үүрэг хариуцлага мэдэрч идэг тийм үү? Of course, meditation. Мэдээж бясалгал, Little meditation. Баг зэрэг few minutes бясалгал. of meditation. хэдэн минутын бясалгал Cultures our nervous system. бидний мэдрэлийн системийг хөгжүүлж идэг. To uphold the center of our life. Хэдхэн минутын тэр бясалгал дасгалууд маань бидний мэдрэлийн системийг бидний амьдралын төв рүү хүргэж хөгжүүлдэг. It's always there, Тэр үргэлж тэндэ байсан. but it's not visible. Гэтэ бидэнд харагдахааргүй, бид нар олж харж чадахгүй байсан. Одоо бол илүү тов тодорхой болно гэсэн үг. Just like putting attention on your own body. Та ингээд өөрийнхөө биен дээр анхаарлаа хандуулъя. Now tell me what is important? The scenery you see or your eyes? Таны харж байгаа тэр үзэгдэлт нь чухал юм уу? Харж байгаа нүд чинь илүү чухал юм уу? Which is more important? Аль нь илүү чухал уу? Huh? The eyes. Нүд. And what is more important than the eyes? Тэгвэл нүднээс илүү чухал нь юу вэ? The mind. Сэтгэл. Right? Зөв үү? Eyes are open, mind is elsewhere. Таны нүдтэй нээлттэй байгаад ч таны сэтгэл чинь хаа нэгэн тийшээ савлсан байгаа бол Then you don't see. та тэр зүйлийг үнэхээр харж The чадахгүй шүү. sound is coming into your Таны ears, чихэнд ингээд дууны долгион but your ирлээ. mind is somewhere Гэтэл you таны don't. сэтгэл хаа нэгэн газар байгаа бол та жинхнээр нь is more- сонсож чадахгүй. More powerful than the eyes? Тэгэхээр нүднээс илүү хүчрхэг зүйл нь юу вэ? The mind. Сэтгэл. And what is more powerful than the mind? Тэгвэл сэтгэлээс илүү хүчрхэг нь Is юу the байх вэ? intellect, is the Оюун judgment in your ухаан. mind that goes on. Таны нөгөө дотоодод ингээд шүүгээд дүгнээд байгаа тэр оюун Says, ухаан. oh, this is like this. Oh, Оо I энэ know яг this. юм. Oh, Оо би I энийг know that. мэднэ. Оо би тэрийг мэднэ гэл. Your idea that you know Таны мэддэг гэдэг байгаанаа санаа чинь blocks you from really knowing. тэр зүйлийг үнэхэрийн таньж мэдхэд чинь саад болдог шүү. The intellect. Оюун And that ухаан. which is beyond the intellect. Тэгэд оюун ухаанаас чанагш тэр нэг Гита. зүйл. It said, Тэр бол оршихуй. Yo buddhe paratattva saha. That which is beyond this intellect, Оюун ухаанаас that чанагш is what is. тэр That's бол тэр нэгэн зүйл. what you are. Тэр бол та. If you just look at your own life,
And your own experience, you know that there is something in you that doesn't die. Та өнгөрсөн амьдралаа эргээд бодох юм бол таны дотоодод ямар нэгэн зүйл үхшгүй мөнх өөрчлөгдөхгүй байдгийг та мэднэ. How? Яаж? You know, when you look at children who have grown up, Таны эргэн тойронд ингэж өсч том болоод байгаа хүүхдүүдийг you feel харахтаа they have all grown up, but you тэр have not хүүхдүүд changed. ингэж өсч томроод байгаа боловч та өөрөө дотооддоо өөрчлөгдөөгүй. Have you all had this Эдгээр experience? мэдэрдэг. Та эднийг мэдэрч ирсэн үү? Yes, no? Тийм үү? Үгүй юу? Huh? Everyone else is growing, but Бүх not хүн me. ингээд нас нь нэмэгдээл өсч томроод байдаг. Гэхдээ би л өсч कोई मर गया хөгшөлдөг. तो कहता है बेचारा मर गया, हमको ये नहीं लगता कि हम भी मर जाएंगे, ताकि हम मरते ही नहीं. स्मृति को जगाना. When we sit in meditation, go a little deeper, become calmer and Бид нар- calmer and calmer. Бид нар ингээд суугаад бясалгаад ингээд дотоод гүндээ улам гүн ороод илүү тайван амгалан Then the болох. memory comes up. Бидний дурсамжууд сэрэгдэг. All the memory. Бүхэл дурсамжууд тодордог. Not just this lifetime, pura, even if you want to know all the Тэгээд previous also. зөвхөн энэ амьдралынх ч биш хэрвээ та хүсэх юм бол өмнөх төрөл амьдралуудынхаа дурсамжуудыг ч Because mind is such an energy which cannot be destroyed. ягаад гэвэл сэтгэл гэдэг устж үгүй болдоггүй тийм л энерги. Our consciousness is such an Бидний energy ухамсар бол- which has no end. Төгсгөлгүй, эцэс төгсгөлгүй энерги. Just cannot be destroyed. Устж And it үгүй is with us, we болохгүй. can always tap into it. Тэгээ энэ нь бидэнд үргэлж бидний дотоодод байдаг. Бид үргэлж тэрэндээ хүрч байдаг. Like, suppose you want to remember what happened when you are in the 10th standard or 9th standard, it doesn't come to you straight away. Та ингээд 9 дугаар анги юм уу 10 дугаар ангида юу болсноо ингээд санахыг юу болсноо мэдж байгаа. Гэхдээ тэр чинь үргэлж тантай хамт But if байдаггүй. you just brush your mind a little bit, memory, calm down. Та ингээд зөвхөн ингээд нэг санахыг хичээгээд юм уу ингээд тархаа жоохон ачаалахад л тэр нөө юу болж исэн яасан тэр дурсамжууд чинь We are сэрэгдэг. able to know it. Okay, I went to this school. In the same way, Яг үүнтэй refinement адилаар of our mind, consciousness. Сэтгэлээ тэр ухамсараа тэгж цэвэрхэн байлгах юм. Brings forth the memories. Тэгж цэвэрхэн байлгахад бидэнд тэр дурсамжууд маань сэрэгдэг. And that memory make you live more in the present moment. Тэгэд яг л тэр дурсамж, тэр ой санамж чинь таныг одоо цагт амьдруулдаг.